За сайн байцгаана уу? Би Оргил байна. Өнөөдрийн лайв бичлэгтэй тавтай морил. Тэгээд өнөөдрийн лайвын сэдв бол хүүхдийн боловсрал ба сэтгэл зүй гэдэг сэдвээр ярилцах болно. Тэгээд өчигдөр би маргааш лайв хийлээ гэд асуултуудаа эсвэл хэлэх зүйл байвал үлдээгээрэй гэд бичсэн. Тэгээд нэлээд олон асуултууд орж ирсэн. Тэр асуултуудыг нь би англиад хуваарлаад бэлдсэн байгаа. Тэгэхээр жишээ нь балчир нас буюу 6-аас доош насныхан сургуульд ороогүй нас болон бага нас буюу бага анги 6-аас 11, 12 нас. Тэгээд өсвөр нас буюу 12-оос 17 нас гэдэг 3 хуваарлсан байгаа. Тэгээд энэ дотроо бас дахин хуваарлсан зүйлс нь жишээ нь эцэг эхчүүдээс ирсэн асуултыг тусдаа хуваарлаад бас хүүхдүүдийн өөрсдийнх нь асуусан асуултуудыг бас тусдаа хуваарлсан байна. Гэх мэт. Тэгээд асуултуудын маань жишээ гэвэл балчир насны асуултуудын жишээ бол хүүхдээ яаж хичээл хийх дур сонирхолтой болгох вэ? Ерөнхийдөө яг иймэрхүү хичээл хийх, өөрийгөө хөгжүүлэх дур сонирхолтой болгох тэр дур сонирхлыг нь өдөөх талын асуултууд бас нэлээд орж ирсэн. Тэгээд 0-6 насны хүүхдүүдийг хэрхэн ажиллаж сайн хүн болгож суурьтай авах вэ? Хүүхдийг багаас нь аль нэг чадварт сонгон суралцуулахад бүхэл газар 5 наснаас эхэлж байна. Энэ наснаас нь эхлээд ямар төрлийн сургалтад алсын хараатаагаар хамруулж эхлэх вэ? Мөн 2-3 төрлийн дугуйлан сургалтад зэрэг хамруулж эхлүүл яадаг болоо. Жишээ нь шатар, таеквондо, төгөлдөр хуурч гэдэг юм уу. Тэгэхээр сонирхолтой нь одоо энэ доотлог харагдаж байгаа. Индра кибер сургуульд одоо би ажиллаж эхэлсэн байгаа. Индра кибер сургуульд жишээ нь үнэгүй сургууль дээрээ байдаг 30 дугуйлан секцүүд байдаг. Энэ дотор таеквондоч бий, шатарч бий, төгөлдөр хуурч бий, бас өшөө зөндөө олон оюун ухаан хөгжүүлэх, биеийн тамир хөгжүүлэх. Тэгээд өөр сонирхолтой маш олон сургалтууд, секцүүд байдаг. Тэгээ миний бодлоор бол давхар 2-3 секцэд хамруулж болно. Гэхдээ хүүхдээ сайн мэдрээд, хүүхдээ сайн сонсоод, алинд нь дуртай байна, туршиж мэдээж үзүүлж болно. Хүүхд өөрийгөө олохын тулд, дуртай зүйлээ олж мэдхийн тулд олон зүйлийг бол турших нь зөв. 5 нас бол эртдэхгүй гэж бодож байна. За тэгээд нэг асуулт биш, зүгээр ийм statement орж ирсэн байна. Тэр нь happy kids learn better. Kids are not supposed to have fear of teachers гэж. Өөрөөр хэлбэл аз жаргалтай хүүхдүүд илүү сайн сурдаг. Хүүхдүүд багшаасаа айх ёсгүй гэж комент орж ирсэн. Тэгэхээр энтэй бол би 100% санал нийлж байна. Энэ тухай бүгдээрээ дэлгэрэнгүй ярилцах болно. За бас нэг комент орж ирж байна. 4 настай хүн маань ичимхий зантай юмаа зөвлөгөө өгөөч гэх мэт. Тэгэхээр балчир насны иймэрхүү комментууд орж ирсэн. Бүгдээрээ балчир насыг ярилцсан. За одоо бага нас 6-аас 12 нас буюу одоо бага ангийн сурагч нарын тухай асуулт орж ирсэн байна. Эрэгтэй хүүхдийг багаас нь биеийн хөгжил, тархины хөгжил, сэтгэлийн хөгжил гурвыг орхигдуулахгүйгээр хүмүүжил ихэд анхаарах зүйлс. Өөрийгөө ялагч сэтгэл зүйтэй болгох арга ухаан юу бол гэж. Тэгэхээр бас хүүхдийгээ сэтгэл зүйд нь яаж юм мундаг өөрийгөө дийлдэг, санаачлагтай ч юм уу, сэтгэлийн хаттай ч юм уу болох вэ гэдэг талаас нь асуусан байна. Тэгэд ерөнхийдөө энэ асуултуудад бас хариулахад миний зүгээс би өөрөө бас 2 хүүхдийн аав. Манай том хүн маань одоо өсвөр насны, бага хүн маань балчир насны учраас бас мэдээж надтай маш холбоотой асуултууд. Тэгээд өөрөө бас одоо ингээд сургуулийн зөвлөх багш, тэгээд сургууль хүмүүжүүлэгч хүний зүгээс энэ бол надад бол маш сонирхолтой асуултууд байна гэсэн үг. Тэгээд сүүлийн 8-9 жилийн хугацаанд ерөнхийдөө иймэрхүү одоо хувь хүний хөгжил, сэтгэл зүй гэх мэт сэдвүүдээр, шинжлэх ухаан гэх мэт сэдвүүдээр 100-аас олон ном уншсан баг. Тэгэхээр энэ бүгдийгээ базаад өөрийн бас хувийн туршлагаа гэх мэт үзэл бодлоо энэ асуултууд дээр хуваалцъя гэж бодлоо энэ подкастн дээр. За тэгээд хүүхдэд англи хэл сурахдаа яаж эхлэх вэ гэж байна. Тэгээд тэр хүнээс бас барьцамтгай хүүхдийг яах вэ гэн, мөнгөнд дуртай хүүхдийг яах вэ гэн, утас үзхийг яаж болиулах вэ гэж байна бас. Англи хэл сурах тухай хүүхдийн бас сэтгэл зүйн тухай сая асуултууд орж ирсэн. Бас нэг асуулт нь. За сайн байна уу? Миний хүү 12-тай компьютер тоглоом их тоглоод байх юм. Тоглохгүй үедээ утсан дээрээ цаг өнгөрүүлнэ. Янз янзын арга хэрэглээд болдоггүй, заримдаа бүр хэрүүл болдог. Яаж ойлгуулж зохистой тоглох вэ? Хамгийн гол нь өөрийгөө хянаж зогсоодог мөн илүү хэрэгтэй зүйлд цаг энерги зарж сурдаг, мэддэг болох вэ гэж. Тэгэхээр яг л саяны theme ерөнхийдөө нэг сэдв маань яваад байна тийм ээ. Тэгээд иймэрхүү компьютер тоглоом тоглох, гар утсан донтох гэдэг сэдвтэй бас холбоотой хэд хэдэн асуултууд орж ирсэн байгаа. Тэгээд бас нэг нь яг түрүүн хэлсэн. Яаж хүүхдийнхаа сэдлийг нь өөрөөр нь илүү сурах сонирхолтой, өөрийгөө хөгжүүлэх сонирхолтой болгох вэ гэдэг. Сэдлийг нь яаж өгөх вэ гэсэн асуултууд бас ерөнхийдөө давтагдаж орж ирж байна гэсэн үг. Тэр англиар ярьдаг тооны хичээлд их дуртай, унших тиймч дуртай биш. Яаж унших дуртай болох вэ гэн. Тэгээд энэ насны хүүхдэд ямар AI, компьютер програм, робот мөн инженерийн сайн онлайн хичээлийг санал болгох вэ гэн. Тэгэхээр энэ асуултууд маань бас яг сургуультай маань бас холбогдоод байна л да, өөр яалтчгүй. Тэгэхээр Индра кибер сургууль нэрэнд нь кибер гэж байгаагаас анзаарч байгаа бол 10 жилийн одоо ерөнхий боловсролын сургууль мөртлөө ерөнхий боловсролын сургуулаа төгсөхдөө дижитал маркетинг, компьютер програм хөгжүүлэлт, дижитал арт, график дизайн гэх мэт яг орчин үеийн технологиг AI гэх мэт зүйлсийг ашиглаж сурч мэрэгжлийн төвшөнд ашиглаж сураад дипломтой, сертификат
сертификаттай төгсдөг байгаа. 10 жилийн сертификаттай Google, Harvard, Meta-гийн сертификаттай төгсдөг. Тэгээд дандаа оюулаг өөдрөг гэгээлэг өгөөжтэй контент түгээдэгт баярлаа гэж байна. За маш их баярлаа. 11-тэй хүүхэд англиар чөлөөтэй ярьж бичдэг. Өөрөө сурсан. Одоо нэмэлтээр ямар хэл сургах вэ? Яаж хөгжүүлэх вэ? Том болоод тоглоом хөгжүүлэгч болно гэсэн. Тэгэхээр бас л технологид сонирхолтой хүүхэд байна. За ингээд өсвөр насных нар орцгоё. Өсвөр насныхны нэг сонирхолтой зүйлс нь бас намайг дагдаг хэд хэдэн өсвөр насны хүүхдүүдээс өөрсдөөс нь асуулт бас орж ирсэн. Тэгээд эцэг эхүүдээс бас асуулт орж ирсэн байна. Тэгэхээр өсвөр нас нь дөнгөж эхэлж буй хөвгүүдийг хэрхэн нээлттэй ярилцдаг болгох вэ гэх. Хүндлэлийг нь олж авахаас өөр өнцөг ямар арга байж болох вэ гэж байна. За энэ талаар бүгдээрээ ярилцсан. Сонирхолтой асуулт байна. Тэгэхээр энэ миний контентыг нэлээд үзсэн болохоор бас хүндлэлийг нь олж авах гэдэг чухал гэдгийг бас мэдсэн болохоор үүнээс өөр арга бас асууж байна тийм ээ. Дүүнараа яаж бие даасан хүмүүс болгож хөгжүүлэх вэ? Энэ бол өсвөр насны хүүхд өөрөө асууж байна. Бас яаж өөрийнхөө хамгийн сайн хувилбарыг ямар ч үед байлгаж чаддаг болох вэ? Заримдаа өөрийгөө хамгийн сайнаар мэдэрдэгч сул дорой байх үеуд байх юм гэж. Тэгэхээр юу ч гэсэн энэ асуултанд цааш нь дэлгэрэнгүй хариулах ч гэсэн одоо хэлмээр байгаа зүйл маань бол энэ бол маш хэвийн үзэгдэл шүү. Байнгын өөрийнхөө топ оптимал байдлыг мэдэрнэ гэж бол байхгүй. Тэр бол боломжгүй зүйлс. Би бол одоо жишээ нь энэ хов хүний хөгжил өөрийгөө одоо ингээ хөгжүүлдэг энэ номнуудыг уншаад 10 жил болж байна. Тууштай одоо иймэрхүү зүйлсүүдийг судлаад хичээгээд оролдож үзээд бясалгал гэх мэт маш олон зүйлсийг оролдож үзээд тууштай аль болох хичээсээр байгаа ч гэсэн одоо ч тийм байнгын юм өөрийнхөө төгс хөвлбөрийг гэх юм өөрийнхөө хамгийн шилдэг хөвлбөрийг байнга мэдэрч болж чадахгүй. Хаяа тэр лүгээ ордог. Гэхдээ гол зүйл нь юу вэ гэхээр граф гэж зурж үзүүлээ. Яг л эдийн засгийн өсөлт шиг иймэрхүү байх юм бол сайн гэсэн. Дундуур нь ун, 1 ун, 2 ун, 3 ун, 4, 5 маш олон ун. Гэхдээ ерөнхий trajectory буюу ерөнхий зүг чиг чинь дээшгээ байх хэрэгтэй гэсэн. Энэ үеийн уналт, энэ үеийн хамгийн дээд цэг нь энэ үеийн уналттай адилхан байна гэсэн. Тэгэхээр өөрөөр хэлбэл 2022 оны хамгийн дээд цэг чинь 2025 оны уналттай чинь адилхан байх юм бол сайн гэсэн. Гэх мэт иймэрхүү ерөнхийд нь ерөнхий чадвар мэдлэгээ байнгын өсгөж байх юм бол одоо байгаа уналттай мэдрэмж чинь хэдэн жилийн өмнөх хамгийн дээд зэгээс чинь илүү байх тийм төвшөнд хүрэх боломжтой. Тэгэхээр энэ талаар бүгдээрээ дэлгэрэнгүй бас ярилцах болно. Энэ эцэг эхээс орж ирсэн асуулт байна. Шилжилтийн насны хүүхдийг буруу зуршил, архи тамхи, бусад найзуудын уруу таталтаас яаж толгойд нь ортол сэргийлэх вэ гэж байна. Маш сонирхолтой асуулт. Энд бүгдээрээ энэ талаар ярилццгаана. Энд бол яг ярмаар байгаа сэдв бас мөн энэ талаар хэлэх зүйл зөндөө байгаа. Ирээдүйд ямар мэрэгжил амьдралд хэрэгтэй вэ гэж байна. Ирээдүйг 50 жилийн дараах ч юм уу ертөнцийг урьдчилан таамаглах гэж үзүүлгэн сонирхолтой асуулт байна. Мэдээж зөв таамаглаж бол чадна гэж хэлэхгүй. Гэхдээ мэдээж өөрийнхөө үзэл бодлыг бол хуваалцсан. 14 настай хүү хичээлдээ уг нь ярих юмгүй сайн. Цаг завл гарвал компьютер утсаар тоглоом тоглоод байх юм. Тэр нөгөөний сэдв маань давтагдчих байна. Загнаад байх хэцүү. Яаж өөрийгөө хөгжүүлэх, өөр бусад юмд сонирхолтой болгох вэ гэж. Тэгэхээр энд бол би өөрийнхөө түүхээс бас жишээ татж ярина. Бас шинжлэх ухааны үндэслэлтэй жишээ татж энэ тал дээр ярилцсанаа. Энэ дахиад өсвөр насны хүүхдээс өөрөөс нь орж ирсэн асуулт байна. Энэ манай амар сайхан байна. Намайг нэлээд дагаад хэдэн жил болж байгаа хүүхд. Би 15-тай гадаад хэл, бие, физик, найз нөхөр, эрх чөлөө, сайн хүү байх, хэн нэгний түшиг болох, social anxiety гэмэт олон зүйлд сайн болох гэж гисэн боловч нэг л болж өгдөггүй. Нэг зүйлд төвлөрөө цаашаа явж болох ч бусад сонголтууд ч мөн адил маш чухал хэрэгтэй байгаад байна. Үеийнхэн минь бүгдийг чадаад харин надад яагаад байгааг нь ойлгохгүй юм. Чадхаараа л хичээх юм гинэ. Энд надад нэг сонирхолтой санагдсан зүйл нь хэсэг нь. Энэ бол миний бодлоор зүгээр өөрт чинь төрж байгаа мэдрэмж. Энэ бол яг үеийнхэн чинь бүгд чадаад байгаа зүйл биш. Одоо энэ хүний анхаарлын bias гэж бас нэг юм байдаг. Bias гэдэг нь одоо аль нэг зүйл рүүгээ туйлширч төвлөрөхийг хэлж байгаа. Тэгэхээр одоо жишээ нь би одоо 1.84 өндөртэй. Тэгэхээр статистикийн хувьд хүн амын 90-аас нь өндөр гэсэн үг. Тэгсэн мөртлөө нэг өдөр би өөрийгөө анзаарсан чинь энэ орчин үеийн хүмүүс өндөр болсон юм уу? Би бүр амар намхан мэдрэмж аваадсэн. Тэгээ гудамжаар ингээ алхсан чинь ингээл хүн болгон надаас өндөр болсон юм шиг санагдал. Тэгээ би бүр яг энийг шинжлэх ухаантайгаар нотлох гэж өөртөө үзээд өндөр нам нь хамаагүй таарсан хүн болгоныг надаас өндөр байна уу намхан байна уу гэд хэмжээд явсан чинь яалтчгүй 10 хүний 9-с олон нь надаас намхан байсан. Гэхдээ тухайн үед надад мэдрэгдсэн мэдрэмж нь болохоор яг ингэж хэмжихээс өмнө хүн болгон надаас өндөр болсон юм шиг тэр мэдрэмжийг тухайн үед авч ирсэн. Тэгэхээр яг энэтэй адилхан үеийнхэн минь бүгд чадаад байгаа гэдэг мэдрэмж чинь одоо энэ орчин үеийн сошиал медиа, инстаграм юу гэдэг юм те хүмүүс бүгд хамгийн шилдэг өөрийнхөө хөлбөрийг магадгүй харуулдаг ч байт юм уу. Эсвэл чи зөвхөн өөрөөсөө шилдэг байгаа хүмүүсийг анзаарч атаархдаг бас мэдрэмжийг бас авч болно гэсэн үг. Тэгэхээр энэ бол яг бодит зүйл биш шүү гэдэг юу ч гэсэн сануулъя. Тэгээ энэ талаар бас дэлгэрэнгүй бүгдээр ярилццгаана. За, ирээдүй болон мэрэгжил боловсрол эзэмших бусдаас хоцроод байгаа юм шиг мэдрэмжүүд энэ бас яг өсвөр насны хүүхдээс өөрөөс нь орж ирсэн асуулт байна. Бусдаас хоцроод байгаа юм шиг мэдрэмжүүд ихснээс болоод хит их overthink хийгээд тэрэн сүулдэ стресс, сэтгэл зүйд төдийгүй ааш зан, хүмүүжил, гэр бүлийн харилцаанд хүртэл нөлөөлөд байна. Яаж энийгээ засах вэ? Сонирхолтой бас нэг
анзаарэгдэж байгаа зүйл нь сая яг адилхан проблемыг эцэг эхчүүд манд шийдэх гээд үзээд идэг. Өсвөр насныхан маань өөрсдөө шийдэх гээд бас асуугаад байна тийм үү. Тэгэхээр эцэг эхчүүд бас сая хандлагын талаар ч гэдэм үү хүүхдийнхаа одоо ялангуяа өсвөр насны хүүхдийн эцэг эхчүүд энэ бүх зүйл төр санаа зовж идэл хүүхд нь өөрсдөө бас санаа зовж идэг. Тэгээд бас яг адилхан саяны үеийнхэн минь бүгд чадаад гэдэг шиг бусдаас хоцроод байгаа юм шиг мэдрэмжүүд ихссэн байна гэж. Тэр энэ талаар бас дэлгэрэнгүй ярилцсан. Энэ мэдрэмж чинь бас 100% үнний ортой мэдрэмж бас биш байж болно. Гэхдээ мэдээж өрсөлдөөнч зан байдаг ч юм уу тэрийг гоё хөгжүүлэх боломж бол зөндөө байгаа. Энийг зөв менеж хийх талаар бүгд ярилцсан. Бас нэг асуулт маань компьютер их тоглодог эрэгтэй хүүхдийг яах вэ? Ах нар нь бол зүгээр л тоглож л байг, үеийнх нь бүгд тоглож байгаа гэх юм. Ээжийн нүдээр бол тоглоод байгаа нь хайрын цаг санагдах юм гэж. Маш сонирхолтой. Яг саяны компьютер гар утас гэдэг сэдвтэй маань бойлдож байна тийм ээ. Тэгэхээр энэ талаар бүгдээрээ ярилцъя. Юу ч гэсэн би өөрийнхөө түүхнээс ярмаар санагдлаа. Гэхдээ тэрнээс өмнө бүгдээрээ тэр балчир наснаас эхлэе. Хамгийн чухал зүйлс юу вэ гэвэл миний анзаарснаар ялангуяа 6 нас хүртэл хүүхэд нөхцөлгүй хайр буюу unconditional love гэж тэр зүйлийг тултал мэдрэх нь маш чухал. Тэгэхээр энэ нь тэр хүүхдээс ямар нэгэн condition буюу нөхцөл харж шаардахгүйгээр зүгээр л байгаагаар нь хинбэ гэдгийг нь хүлээн зөвшөөрч юм уу хөв хүн гэдгийг нь хүндэлж хайрлах нь тэр хүүхдийн хөгжил development болон өөртөө ихтэй байдалтай байх ирээдүйд self esteem гэж ярьдаг. Энэ self esteem гэдэг үгийг монгол руу орчуулах хэдэн жил нухсны эцэс сүүлийн үед нэг ийм орчуулга гаргаж ирээд байгаа. Тэр нь хувийн үнэлэмж. Өөрийгөө яаж үнэлж байгаа вэ гэдэг чинь self esteem. Self esteem одоо бүх зүйлийн суурь нь байдаг. Бусад бүх зүйлд чинь нөлөөлж идэг. Ажил, амьдрал, хүмүүсийн харилцаа, өөрөөсөө авах мэдрэмж, аз жаргалын төвшин тэр бүх зүйлийг чинь self esteem ерөнхийдөө удирдах идэг гэх юм да. Тэгээ бас нэг сайн зүйл нь гэвэл self esteem-ийг хөгжүүлж болдог. Энэ өөрөө хөгждөг зүйл. Тэгээ хүүхэд гэдэг маань өөрөө маш мэдрэмтгий, маш цагаан цаас гэж хэлж болохоор маш мэдрэмтгий юм нандин зүйл тийм ээ. Энэ мэдрэмтгий байдал нь бүх зүйлийг анзаарч идэг, бүх зүйлийг өөртөө шингээж авч байдаг. Тийм учраас энэ ихний балчир насан дээр аль болох нөхцөлгүй хайрыг мэдрүүлж явах хэрэгтэй гэсэн үг. Миний анзаарснаар одоо намтруудыг уншихад ч юм уу хамгийн амжилттай хүмүүс ч юм уу хамгийн хэцүү зүйлийг давж гарч чаддаг хүмүүс үргэлж энэ self esteem өндөртэй ихэвчлэн бага наснасаа эцэг эхээсээ ялангуяа аюулгүй, хорвоо бол аюулгүй би хайрлагддаг гэдэг мэдрэмжийг авч өссөн хүмүүс бай. Тэр хорвоо аюулгүй гэдгийг дэлгэрэнгүй ярилцъя. Яагаад гэвэл бас бид нар эцэг эхийн зүгээс болохоор нэг юм бас нэг юм харах өөр үнцэг байдаг тийм ээ. Хорвоо бол аюулгүй биш. Хорвоо бол чанга. Амьдрал бол хэцүү гэдгийг өөрсдөө ингээд дуршлагнаасаа мэдэрсэн хүмүүс байдаг тийм ээ. Тэгээд трийг хүүхдээ түүнд бэлтгэх гээд хичээгээд байд. Тэгээ хичээхдээ хит их шахтагч байд юм уу? Хит их хүлээлт тавьдаг ч байд юм уу? Тиймэрхүү юм pressure дарамт үүсгэх гээд байдаг тийм ээ. Тэгээд тэхгүй байлаа гэд түрний хэлсэн шиг зөвхөн ингээд нөхцөлгүй хайрлах гэхлээр нөгөө хорвоод хангалттай бэлтгэхгүй байгаа юм шиг тийм баблон дотор ингээд нэг юм хөөсөн дотор ямар ч одоо чадваргүй хүн өсөх гээд байгаа юм шиг юм айдас эцэг ихт бол байдаг тийм ээ. Тэгэхээр энэ хоёрыг яаж баланслуулах вэ гэдэг талаар бүгдээрээ ярилцъя. Энэ нөхцөлгүй хайр гэдэг нь одоо хүүхэд бүрийн мэдрэх ёстой зүйл гэсэн үг. Одоо хүний эрх хэмжээний зүйл. Энэ бидний одоо энэ хүн болж төрөөд энэ хорвоод мэдлээд тэгээд түрүүний хэлсэн тэр чанга хатуу хорвоод бэлтгэгдэхт нь харин ч бүр суур болох хамгийн үндэс нь гэсэн бат бөх үндсэн дээрээс бид нар мөчр ургуулж жим сургуулна тийм ээ. Энийг эцэг эхийн зүгээс аль болох хүүхдээ шүүхгүйгээр сонсох, өөрийнх нь хувь хүн гэж өөрийг нь одоо хүндлэх гих мэт зүйлсийг аль болох өгөх хэрэгтэй. Тэгэхээр өнөөдрийн ерөнхийдөө ярих бас гол сэдэв маань эцэг эхчүүд маань өөрсдөө одоо жишээ нь саяны асуултуудыг бид нар сонсоход хэрвээ анзаарсан бол дандаа хүүхдийгээ яаж ийм болгох вэ? Яаж энэ хүнийг өөрчлөх вэ гэсэн төрлийн асуултууд маш их орж ирсэн байна тийм ээ. Тэгэхээр хамгийн нөлөөлж чадах одоо бидний контрол дотор байгаа зүйлс, контролоос гадуур байгаа зүйлс гэж хоёр байгаа тийм ээ. Бидний контрол дотор байгаа зүйлсийг л бид нар ямар нэг юм хийж чадна. Контролоос гадуур байгаа зүйлсийг бол ерөнхийдөө хүлээн зөвшөөрөх хэрэгтэй гэсэн үг тийм ээ. Тэгэхээр тэр хүүхдийн төрөлхийн одоо характер гэж бас байгаа. Төрөлхийн өгөгдөл гэж бас байгаа. Тэр хүүхд одоо сүнстэй гэж гэх юм уу ингээд өөрийн гэсэн характер яг төлөв бас нэг юм өөрчилж болохгүй зүйлстэй төрдөг. Тэрийг нь бол мэдээж хүлээн зөвшөөрөх хэрэгтэй тийм ээ. Гэхдээ нөгөө талд нь бидний хувьд Карл Юнг гэж орчин үеийн сэтгэл судлал гэдэг салбарын 2-3 эцгийнх нь нэг нь энэ хүний хэлсэн нэг үг байдаг. Тэр нь хүүхдийг зовоодог хамгийн хүнд ачаа бол эцэг эхийнх нь өөрсдийнх нь амьдрч чадаагүй амьдрал буюу эцэг эхийнх нь хүлээлт байдаг. Энэ хүүхдийг хамгийн их дарамтанд оруулж зовоод энэ юутай уялдаж байна гэхээр түрүүний маань өсвөр насныхнаас орж ирсэн асуулт байгаа тийм. Бусдаас хоцрогдоод байгаа юм шиг мэдрэмж авч байна. Үеийнхэн маань чадаад тахад би чадахгүй байна гэдэг юм уу тийм. Гэх мэт энэ мэдрэмжийг авч байгаа бас гол шалтгаан, гол их үүсвэр нь тэр хүүхдийг ерөнхийдөө дарамтанд аз жаргалгүй бас байлгаж байгаа гол их үүсвэрүүдийн нэг нь эцэг эхийн бас энэ хүлээлт байгаад байдаг. Тэгэхээр эднийг бид нар яах вэ гэхээр би өөрийнхөө түүхээс жишээ авч ярья. За нэг хэсэг ковидын үе ярьж гэх юм да. Манай хүү ер нь 5, 6, 7 настайдаа анх бүр 5 настайдаа 2, 3 км гүйдэг байсан. Тэгээд ингээд баг гидсний 6 булчин ингээд харагдаж эхэлсэн. Тэгээд дасгал хийх маш дуртай байсан. Тэгээд тэрүүгээр өөрөө айгу бахархалтай, айгу өөртөө ихтэй байдаг байсан. Тэгээд тэрнээс хойш одоо миний хувьд аав хүний хувьд улам завгүй болж эхлэх үед пүүдээ тэр зарцуулах тэр хамт гарч гүйх гэх мэт тэр зүйлс
зүйлсийг ингээд баг багаар орхигдуулаад ирсэн чинь манай хүү бас нөгөө нэг гидсний 6 булчин байтугай баг зэрэг гүзээ сууж эхлэв. Тэрэндээ маш санаа зовдөг, өөртөө итгэл байдал нь ундаг, дасгал сургуульд хийхээ ерөнхийдөө болоо тэгж ирсэн. Тэгээд дараа нь би бас тухайн үед бас би нөгөө нэг та бүхэн мэдэх баг. Нэгдүгээр төрлийн чихрийн шижин гэх мэт архаг өвчин тусаад өөрөө бас чин хаяад ингээ сахар маань хэлбэлцээд тэр нь бас миний сэтгэл санаанд нөлөөлөөд илүү залах уу, ядрангуу гэх мэт бас байдалд орно. Энэ үед яг түрүүний тэр хүүхдийн асуусан шиг дан ганц сэтгэл зүйд гэлтгүү бүр одоо гэр бүлийн харилцаа тийм юу гэдэг төвчээр бүх зүйлд ингээ нөлөөлж байгаа. Тэгэхээр гэр бүлийн одоо лидер буюу аав хүн би өөрөө тийм байдалтай байхад энэ шууд тусгал болоод манай хүүд илэрсэн байна. Тэгэхээр тухайн үеийн оргил бол яг тэр хэцүү сэтгэл санаа ингээд байнгын хэлбэлцдэг юм ядрангуй юм өвчин туссан ийм оргил бол хүүгээ хараад мэдээж яг саяны энэ асуултууд шиг эцэгхийн тийм санаа зовсон мэдрэмжүүд бол шууд орж ирнэ. Тэгээд тэр үед миний гаргасан алдаанууд гэх юм бол одоо жишээ нь манай хүү тоондоо бүр маш сайн байсан. Тэгсэн чинь нэг удаа хэдэн тоо асуусан чинь бүр мэддэггүй. Бүр өөрийнхөө өмнө одоо 2-3 жилийн өмнө мэддэг байсан тоонуудаа мэдхээ байцсан байсан. Тэгэхээр нь би зад загнасан. Энэ бол миний алдаа байсан. Яагаад алдаа байсан бэ гэхээр одоо хүртэл би анзаардаг. Энэ мөчөөс хойш манай хүү тоондоос дуртай хിവэрэж гэсэн өмнөгшгөө тэгж бүр дуртай байхаа болсон. Тэгэхээр би нөгөө нэг миний нэг юм бас олон хандлт аваад байдаг хүүхдээ битгий загнаа гэдэг нэг видео явдаг. Тэгэхээр энэ алдааг би өөрөө тэр тухай үед гаргаж ирсэн байна. Тэгээд дан ганцын тоон дээр ч гэлтгүү бас дасгал сургуулийн тал дээр чи дасгал сургуульд хий өөрөө санаачлагтай бай. Заавал надаар битгий хэлүүлж гэдэг юм уу. Яг л нөгөө нэг эцэг эхчүүдийн хэлдэг зүйлсүүдийг би өөрөө хэлж эхэлж байгаа. Тэгэхээр энийг бүгдээрээ ухаж үзцгээе. Энэ хаанаас гаралтай вэ? Эхлээд саяных шиг миний мэдрэмжийн зүгээс харъя. Би өөрөө хүүгээ харахаар чаддаг байсан юмнуудаа чадхавайлаад компьютерийн урд илүү их удаан суудаг болсон. Байнгын тоглоом тоглодог. Нөгөөтгийг нь би одоо тоглоомоо боль гэж болиулдаг ч байт юм уу. Тэгсэн мөртлөө өөрөө ингээд хамт гарч гүйдэг, хамт сакс тоглодог, хөлбөмбөг тоглодог ч байт юм. Тэгдэг байсныгаа орхигдуулчаад хүүхдээсээ одоо тэр хөгжиж амжаагүй байгаа тэр бяцхан хүүхдээс илүү их шаардаад эхэлсэн. Өөрийнхөө дутагдлуудыг тэгээд өөрийнхөө нөгөө insecurity буюу комплексуудыг хүүхдээсээ олж хараад яг л тэр хүүхэд цэвэр миний тусгал байгаа байхгүй. Тэгэхээр толинд хараад харсан зүйл маань таалагдахгүй учраас би тэр зүйлийг өөрчлөхийн тулд project хийж эхэлнэ. Project гэхээр ингээд тусгана. Буцаад хүүхд рүүгээ тусгаж байгаа. Тэр үед бол миний энэ оролдлого тиймч үр дүнтэй байгаагүй. Дараа нь жишээ нь саяхан би ингээд өдөр болгон гарч гүйсэн тийм ээ. Өөрийгөө дахин ялахын тулд тэр үед би өөрийгөө ялахын тулд гүйж байгаа учраас тийм мундаг гүйдэг болох гэж гүйж байгаа биш. Тэгэхээр эхний 1 хоног 5 км гүйлээ. Дундаас нь ядарлаа. Маргааш нь хамаг би хүндүр орцсон. Дараагийн өдөр нь дахиад 5 км гүйлээ. 3 дахь өдрөөс нь эхлээд би ингээд доголж байгаа байхгүй. Доголж байгаа мөртлөө стил гараад 5 км доголж гүйчээд ороод ирж байгаа. Тэр 3 дахь өдрөөс нь эхлээд манай хүү би хамт гарыг хамт 1 км-т нь жолтгоо хамт гүйж эхэлж байгаа. Манай эхнэр хүртэл урам аваад гуруулаа гүйж эхэлж байгаа. Тэгэхээр энэ үйл явцад би яг л нөгөө нэг лидер хүний хувьд энэ хүмүүс миний тусгал байна. Хариуцлага над дээр байна гэдэг нь л дахиад тод илэрч гарч ирж байна гэсэн үг. Тэгэхээр энэ талаар эцэг эхчүүдэд хандаж хэлэхэд хүүхдээсээ юм шаардахтаа хэрэг үр дүнтэй байна. Одоо түрүүн хэлсэн те. Сүүлдээ бүр хэрүүл болж байна гэсэн комент орж ирсэн сая те. Янз бүрийн аргаар оролдож үзлээ. Компьютерийг нь болиулах гэж энэ төр гэж бас орж ирсэн тийм ээ. Тэгэхээр энэ талаар бүгдээрээ яаж илүү за дан ганц өөр дээрээ мэдээж ажиллах хамгийн чухал зүйлсийн нэг юм байна гэдгийг бол ойлгосон. Эннээс илүүтэйгээр сэтгэл зүйн талаас нь бүгдээрээ сая эцэг эхийн сэтгэл зүйн талаас ярьсан бол одоо хүүхдийн сэтгэл зүйн талаас ярилцъя. Хүүхдийн тархины хөгжилд одоо би энэ судалгаан дээр ингээ хараад байхад тоглох гэдэг баг хамгийн чухал зүйлүүдийн нэг байдаг. Нэг нь саяны тэр хэлсэн эцэг эхээс авах тэр хайр, тэр physical contact тийм ээ тэр үнсүүлэх, тэрвэрлэх, тэр хайрлуулах, тэгээд аюулгүй мэт мэдрэх. Тэнд хүүхэд тоглохыг л хүснэ. Бус бүх юм нь хангагдсан тийм амьд үлдэхт одоо хоол, хүнс, толгой дээрх дээвэр бүх юм нь хангагдсан үед тоглохыг л хүснэ. Тэгэхээр тэр тоглох боломжийг нь олгох хэрэгтэй гэсэн үг. Гэхдээ компьютер яагаад тоглоод байна гэхээр тэр тухайн орчинд хамгийн зугаатай, хамгийн хөгжилтэй, хамгийн амархан нөгөө тархиндаа тэр допамин, серотонин, окситоцин бүх юмаа тэр авах хамгийн амархан орчин бол тэр компьютер тоглоом. Тэр гар утас тэр компьютер тоглоомыг хэдэн тэрбум долларын хөрөнгө оруулалттайгаар хамгийн шилдэг инженерүүд, хамгийн шилдэг шинжлэх ухаанчид тэрийг донтуулах зорилготойгоор хийсэн байгаа тийм ээ. Тэр үүнтэй өрсөлдөх бол мэдээж амаргүй. Дахин дурдах ёстой маш чухал нэг судалгаан дээр тулгуурлаад ярив. Тэр нь Нью-Йорк хотын харах нарыг аваад хоол өгчнийг үзээд тэгээд кокаин хар тамхи бас өгчнийг үзээд одоо юм лаборатори дотор үзтэл хоолоо идэхээ болоод зөвхөн кокаин хэрэглэдэг болсон байгаа. Донтцсон байгаа тэр харахнууд. Тэгсэн чинь эхний дүгнэлт нь энэ кокаин чинь ийм амар донтуулдаг юм байна гэсэн дүгнэлт гаргасан байсан чинь дараа нь дахиж нэг судалгаатаа тэр харахнуудыг лаборатори дотор биш Нью-Йорк хотын одоо Централ парк том цэцэрлэгт хүрээлэнд байгаа эрх чөлөөтэй гүйлдэж тоглодог тэр харахнуудад кокаин өгтөл тэр кокаиныг ерөөсө тоож хэрэглэхгүй байгаа. Тэгэхээр тэр асуудал нь хар тамхиндаа биш. Асуудал нь тэр харахны орчинд байгаа. Тэр харахны тоглох эрх чөлөөтэй байх боломж нь байгаа гэсэн. Харин тэр лабораторид байгаа харах бол өөр ямар ч сонголт байхгүй шоронд байгаа харах гэсэн үг тийм ээ. Тэр шоронд байгаа хараханд тэр кокаинаас өөр илүү гоё сонголт байгаагүй. Яг үүнтэй адилхан танай хүүхдэд тоглох эрүүл тийм тоглох орчин дутж байна гэсэн. Тэгэхээр хүүхэд нөгөө нэг лабораторид байгаа харах шиг гэр дотроо тэр хамгийн донтуулдаг хамгийн амархан гэдэг энэ компьютер дээрээ л тоглоно гэсэн.
Миний хувьд үүнийг ойлгож байгаа нэг давуу тал нь би өөрөө залуу аав учраас бас өөрөө олон мянган цагийг компьютер тоглоом дээр зарцуулсан хүний хувьд энэ сэтгэл зүг маш сайн ойлгож байгаа юм л да. Тэгээд саяхан бас би хүүгээ компьютер тоглож байхад нь хоёлоо гарч сакс тоглох уу гэдэг дуртай гарч сакс тоглож байгаа байхгүй. Тэгээд бид хоёр айгүй гоё хөгжилтэй сакс тоглоод скилүүдээ хүртэл хөгжүүлээд гадаа гоё эрүүл агаарт бие хөдлөж байгаа орж ирсэн чинь хоёрын хоорондын бонд харилцаа хүртэл илүү дээрдэж байгаа. Тэгэхээр иймэрхүү байдлаар өөрөө бас санаачлахтай байх нь тэр хүүхдэд үлгэр жишээ болдог. Тэгэхээр миний хувьд одоо жишээ нь одоо бол би ерөнхийдөө өдөр болгон их бага хэмжээнд гэрээ цэвэрлэдэг. Тэгээд өдөр болгон ерөнхийдөө ороо хураадаг гэх мэт иймэрхүү зуршлууд надад байдаг. Энэ зуршлуудыг хизээж одоо жишээ нь манай ээж эсвэл манай аав ер нь манай эцэг их чи ороо хураа чи гэрээ цэвэрлэх гэж нэгж байгаагүй. Гэхдээ өөрсдөө тийм зуршилтай байсаар ирсэн. Өөрсдөө одоо манай ээж ялангуяа маш хөдөлмөрч тийм зуршилтай, тийм зантай байсаар ирсэн. Тэр стандарт нь над руу баг багаар дуртал ингэж шингэсээр байгаа гэсэн үг. Тэр яг ийм байдлаар бид нөр өөрсдөө манлайлах ёстой гэдгийг бас хэлмээр байна. Тэгээд хүүхдийн гэр болон сургууль гэдэг энэ хоёр хамгийн их цагаа өнгөрөөдөг энэ хоёр орчин маш сайн байх хэрэгтэй. Одоо модыг ургуулахад тэр нөхцлүүдийг нь тааруулах хэрэгтэй тийм ээ. Ус нь байх хэвээр, хөрс нь байх хэвээр, нар нь байх хэвээр. Тэгээд тэр модыг ирээд чавчаад ч юм уу ингээд шатаагаад байхгүй тийм аюулгүй нөхцөл нь бүрдэж тэр мод ирүүл том ургадаг. Яг үүнтэй адилхан бас улс оронгоор авч үзэх юм бол яг түрүүний нэг комент байсан тийм аз жаргалтай хүүхэд илүү хурдан амархан сайн сурдаг гэдэг шиг улс орон аюулгүй, дайн дайжингүй, амар тайван, инх тайван орчинд байх юм бол тэр улс орон хамгийн хурдан хөгждөг тийм ээ. Барилга, бүтээмж, боловсрол, соёл, шинжлэх ухааны одоо инновац бүх юм нь хамгийн тийм тааламжтай орчин нөхцөл нь бүрдсэн үед тэр улс орон хөгждөг. Тэгэхгүй одоо юу гэдгийг одоо энэ Израиль, Палестины нөхцөл байдалд ч юм уу энэ Ираны нөхцөл байдалд ерөнхийдөө маш чанга байдаг тийм ээ. Эсвэл одоо бүр нөхцөл нь бүрдээгүй одоо диктаторшиптэй орн ч гэдэм үү. Тиймэрхүү нөхцлүүдтэй орнууд бол хөгждөггүй. Тэгэхээр Монгол улсын бас нэг давуу тал нь бид нар дайн дайжин байхгүй. Би баг байхдаа Улаанбаатар ямар байсныг бол санаж байна. Одоо ямар болоод байгааг бас ингээд харахад бол маш хурдтай хөгжиж байгаа. Мэдээж асуудлууд зөндөө байгаа. Гэхдээ дайн дайжинтай байсан бол энэ байтугай юу хөгжил яг одоо намайг та лайваар үзээ сууж авахгүй хоолоо яах вэ гэж санаа зовж авах байсан баг. Яг энтэй адилхан улс орны хөгжилтэй адилхан хүүхдийг бас иймэрхүү амар амгалан нэг ёсондоо хөл доорх газар нь баталгаатай өөрийг нь тогтооно гэдэг тийм мэдрэмж. Энэ болохоор яг зүүр метафороор ярьж ил байна л да. Тэр нь хаана гიშхээ мэдгүй хүүхдүүд маш их байдаг. Энэ юу гэсэн үг вэ гэхээр за нэг юм жишээ авъя. Танай хүүхдэд ямар нэгэн муу юм тохиолдлоо гэж бодъё. Хэн нэгэнд дээрлэхүүлдэг юм уу, зодуулдаг юм уу, ямар нэгэн мичгүртэй байдалд оруулдаг юм уу, нэг тийм сэтгэл санаа нь тавгуута, тийм муу мэдрэмж авлаа гэж бод. Тэрийгэ мэдээж эргээд танд эцэг ихтэй хэлхийг та бол хүсэх бах тийм ээ. Гэвч маш олон хүүхдүүд хэлдэггүй. Энийг нууцаар тэгээд нуугаад явдаг. Энийг бүгдээ ухаж үзье. Яагаад тэгдэг вэ? Яагаад гэвэл гэр бүлээсээ эцэг эхээсээ аюулгүй мэдрэмжийг хангалттай авч чадахгүй л гэсэн. Өөрөөр хэлбэл нөгөө түрүүний хэлсэн шиг шүүхгүйгээр сонсож чадж гинөө гэдэг чинь байгаа байхгүй. За нэг жишээ хэлье. Миний нэг таньдаг хүүхэд одоо бол том хүн болсон л да. Тухайн үед бидрийг хүүхэд байхад гадаа тоглож байгаа тархиа хагалчаад савлуур дээрээс унаад ингээ араас нь тархинаас нь толгоноос нь цусгаажаад гэрлүүгээ яваад орсон чинь ээж нь нэмж зодож байгаа. Загнаа тухайн үеийн ээжийнх нь харах өнцгөөс харах юм бол тэр ээж өөрт мэдэрж байгаа рефлекс нь цэвэр гормоны хувьд стрессний гормон, кортизол юу гэдэг бүх юм ингээд ялгараад стресстэд уур нь хүрээд бухимдаад тэр бүгдийг регулейт хийж зохицуулж контролдож чадахгүйгээр шууд нөгөө түрний миний хэлсэн project гэдэг шиг шууд тэр хүүхд рүүгээ тусгаж асгаж байгаа гэсэн. Тэгэхээр тэр мөчөд тэр хүүхэд дахиж ямар нэгэн асуудал болох юм бол ээждээ би хэлэхгүй гэсэн мэдрэмжийг аав тийм ээ. Нэг эмтэж ядж явах дахиж нэмж зодуулах гэдэг нь тэр хүүхдэд тэр аюулгүй мэдрэмжийг өгөхгүй. Тийм учраас тэр хүүхэд ямар нэгэн асуудал болох юм бол өөрөөс чинь нуун гэсэн. Ийм гэр бүлийн нөхцөл нь сургуулийнх нь бас орчин ч юм уу багштай ч юм уу тийм бас адилхан ингээд ямар нэг юм хэлэхэд тэр багш нь өөрийг нь доромжилдаг ч байд юм уу дайрдаг ч байд юм уу. Тиймэрхүү байдалтай хандах юм бол тэр хүүхдэд итгэх том хүн байхгүй болж эхэлнэ. Тэгээд тэр хүүхэд өсвөр нас руу орж ирлээ. Түрүүний хэлсэн шиг яаж хар тамхи муу найзуудаас хол байх вэ гэдэг талаас нь тэр хүүхдэд ганц итгэх зүйлс нь тэр найзууд нь болж эхэлнэ. Яагаад гэвэл тэр найзуудтай бүх юмаа ярьж болдог. Тэр найзуудтай бүх юмаа хуваалцаж болдог. Тэгээд ирэх үед тэр найз нь гэр бүлийн бас нэг юм стресс асуудалтай. Тэгэхээр хоёр хүүхэд хоёулаа гэр бүлдээ аюулгүй мэдрэмж авч чаддаггүй. Тэгэхээр гэрээсээ цухтаадаг төрлийн болж эхэлнэ тийм ээ. Гэртээ байх дургу. Тэр хоёр хүүхэд хоёулаа уулзлаа. Тэр хоёр хүүхдэд ямар нэгэн guidance те ямар нэгэн юм чиглүүлэг байхгүй байтал хамтдаа магадгүй PC тоглоно. Хамтдаа магадгүй одоо ямар нэгэн болохгүй бүтгүй юм хийж эхэлнэ гэсэн үг шүү. Тэгэхээр тэр хүүхдэд чөлөөтэй аюулгүйгээр тоглох гэдэг нь одоо те шатарч байж болно. Хүл бөмбөг сакс юу байж болно. Эсвэл зүгээр ямар нэгэн төсөөллөөрөө ингээд тоглоод суух ч байд юм. Тэр play гэдэг буюу тоглох гэдэг нь хамгийн чухал. Тэр тоглох орчныг үүсгэж ир тэр хүүхдийн тарих хөгжинэ. Тэгээд энэ тарих гэснээс одоо энэ тарих энэний тухай одоо жишээ нь энэ ном. Энэ маш алдартай ном тийм ээ. Thinking Fast and Slow гэдэг. Энэ номны гол theme буюу гол одоо зүйлийг нь ярих юм бол хурдан ба удаан сэтгэдэг
тархины тухай ярьж байгаа юм тийм ээ. Хурдан сэтгэдэг тарих гэдэг нь инстинктээр шууд ингээл бодохгүйгээр зүүн совингоор гэх юм уу энэ доторх тэр мэдрэмжээрээ шууд ингээл шийдвэрүүдийг гаргаад явна. Энэ хүний амьдралд маш хэрэгтэй. Бид нар шийдвэр болгон дээр ингээл эрх зүйлэн бодоо суудах юм бол амьдрал явахгүй. Тэгсэн мөртлөө бас цаана дахиад удаан боддог тарих гэж байна. Одоо илүү энэ prefrontal cortex байгаа тийм ээ. Тархины чинь урдлын хэсэг. Илүү математик, илүү урт хугацаагаар ирээдүйг энэ төр бодож чаддаг. Энэ тархины хэсэг чинь жолоог зарим үед хэрэгтэй үед авч чаддаг байх хэрэгтэй гэсэн үг. Хөгжих хэрэгтэй гэсэн үг. Тэгэхээр зарим тал дээр бид нар насанд хүрсэн хүмүүс өөрсдөө тэр хэсгийг хөгжүүлэлээгүй улмаас одоо саяны тэр хүүхдээ тархиа хаглаад ороод ирэхдээ загинд зоддог ээж гэдэг шиг. Эсвэл миний тэр түрүүний хэлсэн би бас нэг хэсэг ингээ уналттай байх үедээ ингээд хүүхдтэйгээ манлайлахын оронд өөрийн одоо комплекс өөрийн санаа зовсон зүйлсийг хүүхд рүүгээ тусгадаг гэдэг шиг. Thinking fast brain гээ зөвхөн ашиглаад тэгээ тэр нь хөгжөөгүй буруу шийдвэр гаргадаг байх гэсэн үг. Тэгэхээр ялангуяа одоо өсвөр насныхан сонсож байгаа бол тийм ээ. Өөрийн тэр thinking slow brain рүүгээ жолоог эргүүлж авдаг дасгалыг бол байнга хийж явах хэрэгтэй гэсэн үг. Өөрөөр хэлбэл тэр нь ямар нэгэн instant gratification гэж байдаг тийм ээ. Авж болдог юм шууд шагналтай мөртлөө урт хугацаанд өөрт чинь ашиггүй тийм зүйлсийг за нэг жишээ нь уур хүрлээ тэрийгэ илэрхийлээд хэнийг нэг өвдгөх муу хэлэх сүл зодон зохион хийх. Энэ бол instant gratification тийм ээ. Яг одоо би ингээд бухимдлаа, тесрэрлээ, энийг шууд гаргалаа. Тэгээд хэнийг нэг гимтээлээ. Гэхдээ урт хугацаанд энэ бол тийм сайн үр дагавартай зүйл биш. Энийг тэр уур хүрх үед нь энэ бол уур, энэ бол одоо бие биш. Энэ бол мэдрэмж, энэ бол гормон. Энэ гормонд би захирагдах шаардлагагүй. Төр зөөр гүмзгий амьс хаав гэж гэдэг юм тийм. Тэгмэд иймэрхүү байдлаар баг багаар өөрийгөө хөгжүүлж дасгах юм бол хэрэгтэй. Тэгэхээр энийг эцэг эхчүүд бид нар өөрсдөө ч хөгжүүлэх хэрэгтэй. Хүүхдүүд ч баг багаар хөгжүүлж сурахт нь хэрэгтэй гэсэн үг. Тэгээд одоо жишээ нь би бас баг хүүтэй. Манай баг хүү одоо хүлд орж байгаа. Одоо энэ номыг бичсэн тийм ээ амьдралын 12 дүрм гэдэг. Энэ Jordan Peterson гэж сэтгэл зүйч хүний энэ ном дээр гардаг нэг дүрм нь хүүхдээ бусдын жихүүдсийг хүргэмээр юм уу бусдын дургууг хүргдэг хүн битгий болгож өсгөөрэй гэдэг нэг тийм зөвлөгөө байдаг. Өөрөөр хэлбэл хүүхдээ бусдад таалагддаг, бусдын хайрыг татдаг болгож өсгөх юм бол тэр хүүхдийн амьдралд нь маш том хэрэгтэй хөрөнгө оруулалт болно гэсэн. Энийг яаж хийх вэ? Түрүүний тэр нөхцөлгүй хайр гэдгээр ингээд туйлшрах юм бол те хүүхдийгээ бүх юмыг ингээд хийлгээл бүх юмыг нь зөвтгөөл гэх юм бол бас мэдээж болохгүй. Golden child syndrome гэх мэт бас асуудлууд үүсдэг. Нөгөө талаас нь балансыг нь барихгүйгээр хит өөрийнхөө тэр хүлээлтүүдийг шахаад авах юм бол бас болохгүй. Тэр энэ балансан дээр нэг жишээ нь Jordan Peterson өөрөө хүүгээ 9 сартаагаас нь эхлээд 2 3 7 хоног трейн хийж бэлдсэн. Тэр нь яасан гэсэн чинь ямар нэгэн болохгүй юм руу аюултай юм руу ч юм уу ингээд сарваагаад ингээд авах гад болохгүй юмд хүрэх гээд тахт нь no гэж хэлээд хөлийг нь ингээд барьчихна. Тэгээд тэр хүүхэд no гэдэг үгийг сонсохороо Jordan Peterson хэлж байгаагаар no гэдэг үгийг сонссны дараа хэрвээ би ямар нэг юм хийх юм бол миний хүсээгүй үр дагавар гар гэдгийг далд ухамсарт нь хүүхдэд суулгаж байгаа гэсэн. Тэгээд no гэд хөлнөөс нь бариад ингээд удаан үйлдэл нь барина гэж. Тэгээд тэр хүүхэд эхлээд уйлаад тэр хүүхдийн response хариу үйлдэл бол мэдээж стресс тэрийгэ гаргах үйл байгаа. Тэгээд эхний 1-7 хоног тэгж train хийсний дараа ямар нэгэн зүйл рүү no гэхээр болдог болж эхэлж байгаа тэр хүүхэд. Тэгээд дараа нь сүүл рүүгээ 2-3 дахь 7 хоногоос эхлээд no гэж хэлүүлэх шаардлагагүйгээр тэр аюултай болохгүй зүйлс рүү расаар бахаж болчихж байгаа гэсэн. Тэгэхээр хүүхдийг бас эртнээс ингэж train хийж бэлдэж болж байгаа. Тэгээ яг энэтэйгээ адилхан 2 3 4 настай хүүхдүүд одоо жишээ нь олон нийтийн газар ресторанууд дээр ч юм уу орлоо. Насанд хүрсэн хүмүүс хөвчлэн байдаг тийм ресторан руу хүүхдийг дагуулж орохоор маш их асуудалтай байдаг тийм ээ. Одоо жишээ нь онгоцонд суух ч байт юм. Тэгэхээр тэр хүүхэд яг иймэрхүү тренинг хийгээгүй болвол нийгэмшээгүй болвол ороод боснуулна. Тэгээ аав ээж нар нөгөө helicopter parent гэж хэлдэг. Нисдэг тэрэг аав ээж. Ягаад гэвэл үргэлж дээгүүр нь ингээл нисж идэг. Бүх юмнаас ингээл болиулаад ингээл сүүлдээ нөгөө хүүхэд нь аав ээжигээ захирдаг тийм хэмжээнд очсон аав ээж нар маш их байдаг. Энэ байдал тэр хүүхэд өөрийгөө удирдах чадахгүй ингэж өсөх юм бол бас асуудлууд үүсдэг. Тэгээд Jordan Peterson-ийн хэлдгээр нийгэмд бусдын хайрыг татдаг биш, бусдын дургуг хүргэдэг төрлийн хүн болох юм бол өөрт нь карьерт нь ч байт юм уу, relationship бүх юмд нь том асуудал үүсч эхэлж байгаа. Тэгэхээр энэ талаас нь бас хүүхдийг нийгэмшүүлэх талаас нь анханаас нь бас зөв харьж сурах хэрэгтэй. Гэхдээ хамгийн гол нь өөрсдөө нэг өөрийгөө ингэж удирдах чадахгүй no гэдэг ингээд дэвчээртэйгээр ингээд суухын оронд загнаа тэр хүүхдийгээ зодддаг ч байт юм уу те. Эсвэл бүр ингээд ядраа залхуун хүрээ нөгөө хүүхдээ хайчдаг, нөгөөх нь юмаа хийж л байдаг. Гэх мэт энэ хоёр руу ингээд туйлшрах юм бол бас асуудал үүсч эхэлнэ гэсэн. Тэгэхээр иймэрхүү маягаар ерөнхийдөө өөрийгөө болон өрөөлийн тархийг сэтгэл зүг илүү сайн ойлгодог болоод хин хөгжих юм бол эцэг эхтэйгээ хүүхэд нь хамт хөгжих юм бол сайн гэсэн үг. За тэгээд ямар шүү асуултууд орж ирж байна. Octolearn-ыг авъя 12 дугаар ангийн хүүтэй авах гэдэг. Octolearn-ыг амар байгаа бол Octolearn цэгийн гээд ороод авч болно. Англи хэл хэдгээр ангиасаа үздэг вэ? Индра дээр асууж байна тийм. Индра дээр бол англи хэлийг
Ерөнхийдөө Индрагийн одоо бага ангийн зарчим бол яг түрүүний миний хэлсэн шиг хүүхдийг одоо чинь гэрийн даалгавар өгөхгүй, анги дээр нь унтуулдаг ийм аюулгүй одоо өөр нь ингэж байлгах, тоглуулах, хит шахаж яахгүй хичээл дуртай болгох орчинг бол бүрдүүлдэг. Тэгээд 3 дугаар ангиас нь ерөнхийдөө яг хятад хэл жишээ нь үзэж эхэлнэ. Эхнээ 1-ээс 3 дугаар ангид нь бол тэгж их шахад англи хятад хэлийг ингэж сүртэй шахдаггүй. Маш бага багаар ингэ танилцуулаад явдаг. Тэгээд дээшгээ ингэ тэр хүүхд хөгжөөд ирэх тусам хичээл нь гүнзгийрдэг байгаа. Тэгээд ерөнхийдөө бол төгсөхдөө хос хэлтэй буюу англи хятад хэлтэй. Тэр нь IELTS 6.5-аас дээш ч гэдэг юм уу тийм. Өөрөөр хэлбэл мэрэгжлийн төвшөнд англи хэлийг хэрэгжилж чаддаг, хятад хэлийг хэрэгжилж чаддаг болж төгсдөг байгаа. Тэгээд миний бодлоор бол энэ бас маш зөв арга. Хүүхдийг тэр зүйлд нь дуртай болгоод өөрөө ингээд сурах сонирхлыг нь өдөөгөө тэгээд урт хугацаагаар ингэж заах нь маш зөв. Настай бие муутай хүмүүстэй яаж харьцах вэ гэсэн асуулт. Тэгэхээр настай бие муутай хүнтэй харьцах, хүүхдтэй харьцах маань хоорондоо ерөнхийдөө маш төстэй шүү. Тэр хүнийг яг л балчир хүүхэд мэтэр бараг төсөөлж харьцсан дээр. Тэгээд ерөнхийдөө энэ төвчээрт бясалгах, өөрийгөө удирдах сурах, өөрийнхөө одоо импульсыг удирдах сурах нь маш том давуу тал болдог. Одоохондоо би хүүхэдтэй болоогүй л дээ. Гэхдээ би эпигенетик талаар судалж үзсэн. Би сул дорой байх тусам өр хүүхдэд маань нөлөөлөх юм уу? Хэрвээ одоогоос ахуулж би хүч чадал болж чин илүү хүчрхэг болох тусам ирээдүйн хүүхэд маань илүү хүчрхэг болох боломжтой гэж бодож байна. Нэг үгээр хэлбэл би барилдлаа гэж сумын цолоос хэтрэхгүй. Миний хүү аймгийн цол дараачийн хүүхэд нь улсын хэмжээний цолтон гэх мэт илүү хүчрхэгчих боломжтой биз. Эпигенетик, генетик буюу судлалын талаар унш мэдсэн. Ер нь бол тийм. Тэгэхээр ер нь бол зөв. Тэгээд бас нэг зүйл нь хүүхэдтэй болохоос өмнө мэдээж өөрийгөө бас бэлтгэх хэрэгтэй. Тэгээд хүүхэдтэй болсныхоо дараа бас улам илүү мотивац авч хөгждөг. Одоо жишээ нь би хувь хүний талаасаа сая манай баг хүү төрөхөд санхүүгийн талаасаа шууд ингээд дараагийн левел рүүгээ өөрийгөө хүчлээд хүргэж байгаа юм жишээ. Тийм учраас хит хоош тавихгүйгээр хэрвээ боломж нь байгаа бол хит эхлэх. Тэр нь бол хангалттай эрт эхлэхэд болдгийм дөө хүүхд өөрөө хоолтойгоо ирдэг гэж бас Монгол үг байдаг. Бясалгалын талаар ойрд подкаст хийх үү боломжтой бол наран заяа ихчтэйгээ хийвэл сонсох амьдралтаа хэрэгжүүлэх хүмүүст олон байгаа баха. Ахаад хийх цаг нь болсон гэж бодож байна. Баярлалаа гэн. Тийм баха. Монголд ирсэн юм чинь ихчтэйгээ лайв ингээд хамт суугаад хийх бас боломж байгаа. Ярьж амжаагүй сэдвүүд сая бас байх шиг байсан. Нэг маш чухал зүйл байна. Хүүхдийнхээ өөрөө хийж чадах зүйлийг нь өмнөөс нь битгий хий. Тэгэхээр хүүхдийг өөртөө ихтэй өөрийгөө үнэлдэг болгож өсгөх нь одоо бас саяны хэлсэн шиг бусдыг өөртөө татчихдаг нийгэм болох энэ баланс. Тэгээд тэр хүн бие даах гэдэг зүйл дээр бол эцэг эхнэрийн ялангуяа бас энэ Аз эцэг эхнэрийн гаргадаг том алдаа бол одоо чинь Европ эцэг эхтэй харьцуулах юм бол бас ингээд хүүхдтэйгээ хит зуралддаг. Түрүүний дээр helicopter parent гэдэг шиг ингээд дээгүүр нь ингээл нисчийдэг. Тэр хүүхдэд өөрийнхөө байх, өөрийнхөө алдааг гаргах, өөрөө ямиг оролдож үжиж сурах боломжийг нь хаах гад байдаг. Тэгэхээр энэ дүрмийг бас аль болох баримтлах хэрэгтэй. Тэр хүүхэд өөрөө хийж чадах бол өөрөөр нь хийлэг. Гэхдээ хажууд нь ингээд туслаад дэмжиж болно. Тэгэхгүй өмнөөс нь хийж өгөх гэдгийг аль болох бас контролдох хэрэгтэй шүү. За ингээд 50 эд минут яриад энэ лайва дуусгах уу шүү. Комент орж ирээгүй бол за. Тэгээд одооноос эхлээд ерөнхийдөө 7 хоногт дор хаяж 1-2 лайвуудыг бол хийх төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр эх 7 хоногт бол 2 лайв орох бах. Тэгээд дараагийн лайвуудаараа бүгдээрээ уулзцаая. Баярлалаа. Баярлалаа. Тэгээд Индра кибер сургуулийг сонирхож байгаа болвол энэ доорх линкээр орж болно. Тэгээд бас Яармаг дээр, Белмонте дээр очиод хүүхдүүдээ Индра кибер сургуульд өгж болно. Би тэнцээ өөрөө зөвлөх багшаар ажиллаж байгаа. Ерөнхийдөө бол маш сайн сургууль шүү. За баярлалаа. Баяртай.